Сайн байцгаана уу? Хэнтий аймгийн ерөнхий боловсролын Тэмүүжин сургуулийн математикийн багш Цолмон байна. Боловсролын байгууллагад 18 дахь жилдээ ажиллаж байгаа тэргүүлэх зэрэгтэй багш аа. GeoGebra програмыг 2021 онд Монгол Улсын их сургуулийн математикийн тэнхимийн Навчаа багшийн удирдлагын дор онлайнаар суралцаж эзэмшсэн. За, тус программыг тухайн оноос эхлэн хичээл сургалтын үйл ажиллагаанд ашиглаж байна. Шулуун загвар. За, тэгэхийн тулд бид нар шулуун зурахын тулд хоёр цэг хэрэгтэй. Нэг цэгээ сонгож авлаа. За, цэгийн тоо. GeoGebra бол сурагчдад хийсвэр ойлголтыг бодитоор дүрслэн харуулж, аливаа томьёо график дүрсийг хөдөлгөөнт байдлаар үзэх боломжийг олгодог энэхүү програм юм. Шулуун командаа сонголоо. Энийг идэвхжүүллээ. За, хоёр цэгээ тодрууллаа. За, тэгээ энийгээ ингээд шулуун зурчихлаа. Өөрөөр хэлэхэд бол нэлээн хялбар програм байна. Багш нарын хувьд энэ програм нь зөвхөн хичээл заахад төдийгүй анги үүсгэн ашиглах боломжтой. Өөрөөр хэлбэл GeoGebra дээр багш өөрийн цахим ангиа нээж, даалгавар байршуулж, сурагч бүрийн ажлыг онлайнаар шалгах, үнэлэх боломжтой. За. За, 12 сурагч орж ирээд байна, тийм ээ. За, багш нэрийг нь харч. Нэрээрээ орж. За, нэр ч байсан болно. За, тэгээд 15 шиг ер нь бол даасан даалгавар үйлдэж тавьсан байгаа гэсэн. Нэрийг нь нууцсан байна. Энэ сурагч 15 настай дөрвөлтийг хийж байна. Энэ хоёрыг нь хийж байна, тийм ээ. Хүүхд болгон хийж байгаа явцаар ингээд багшид ингээд. Үүнийг ашигласнаар сурагчид зөвхөн хичээлийн танхимд бус, гэрээсээ ч бие даан ажиллах, турших, ойлгосноо бататгах бүрэн боломжтой.